Уучлаарай. Сайн байна уу? Таны хамгийн дургүй орт ямар орт вэ? Ихэр. Яагаад дургүй вэ? Наа, мэдэхгүй, угаасаа аймар хоёр нүртэй. Тэгээ ер нь эрэгтэйчүүд нь бүгдээ аймар тийм читер байдаг гэж боддог. Та юуны ортой? Би загас. Баярлалаа. За, баярлалаа. Хилэнц. Яагаад дургүй вэ? Гэхдээ ер нь бодохоор хилэнц эвгүй шүү дээ. Ер нь юуны эвгүй вэ? Ер нь хортой, айгүй хортой. Та юуны ортой? Би арслангийн ард. Хилэнц юм болов. Яагаад дургүй вэ? Аа, жоохон toxic санагдаад байна. Мэдэхгүй, би өөрөө юм болоо. Би өөрөө үхрийн орт болохоор. Тэгээд ордондоо дургүй. Тийм. Яагаад дургүй вэ? Мэдэхгүй, яг над шиг зантай хүн гараад ирвэл бас муудалцвал хэцүү. Муудалцвал бас хэцүү байх юм болоо. Cancer, Scorpio хоёр. Яагаад? Аймар toxic шүү дээ. Аа, юугаараа toxic вэ? Мэдэхгүй, би харьцах дургүй юм. Та юуны ортой? Aquarius. За, баярлалаа. Баярлалаа. Жинлүүр. Яагаад? Аа, хоёр нүртэй. Та юуны ортой? Мэлхийн. Аа, охины овдныхны юм уу? Дургүй нь үү? Тийм. Яагаад вэ? Яг тийм эрэгтэй хүмүүстэй уулзаж байсан байхгүй юу? Аа. Жоохон охин шиг байгаад байдаг болохоор. Та өөрийн юуны ортой? Би өөрөө хилэнцээ. Хилэнц. Яагаад дургүй вэ? Ээ нэ. Ер нь жоохон эвгүй. Хумх. Яагаад? Мэдэхгүй. Зүгээр. Та өөрөө юуны ортой? Загас. За, баярлалаа. За, баярлалаа. Ихэр. Яагаад дургүй вэ? Зүгээр ер нь бол хоёр төрөл юм шиг санагдсан шээ. Та юуны ортой? Хумх. Gemini. Gemini. Юу, ихрийн орд. За, яагаад вэ? Яг хоо миний яг баримталдаг зарчмуудтай хамгийн нийцдэг орд гэх юм уу? Та юуны ортой? Би жинлүүр. Охин. Яагаад дургүй вэ? Аа, жоохон тийм manipulate хийх гэдэг юм шиг санагдсан. Яана. За, та юуны ортой? Би ихрийн орт. Баярлалаа. За, хумх. Яагаад дургүй вэ? Мэдэхгүй, зүгээр л толгойд анх шууд орж ирлээ. Өөр юм юм байна гэж. Та юуны ортой? Би өөрөө хумхын орт. За, баярлалаа. За, баярлалаа.